За нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлын дараагасан сандуу түүний орлогч Ганбаатар нарт холбогдох хэргийн шүүх хурлын урьдчилсан хилэлцүүлэг өнөөдөр Баянгол дүүргийн эрүү энергийн анхан шатны шүүхэд болохоор товлогдсон ч хурал хоошлолоо. За шүүх хурлын урьдчилсан хилэлцүүлгийг 2019 оны 10 дугаар сарын 7-ны 10 цагт хүртэл хоошлуулсан байна. За шүүх хурлд яллагдагчаар сандуу Ганбаатар нар өмгөөлөгчдийн хамт оролцох бол за анх 60 тэрбумын бичлэгийг олон нийтэд дэлгэсэн иргэн Дорж Зодов улсын хурлын дарга инх болнарыг гэрчээр дуудаад байгаа юм а. За нийслэлийн эрдэм төлөөлөгчдийн хурлын дараагасан сандуу түүний орлогч Ганбаатар нар шүүх хурлд оролцохоор ирээд байсан ч за сандуу өмгөөлөгч Мөнх Бат Сэлэнг аймгийн Мандал сумдах сум дундын шүүхтэр шүүх хурлдаан давхцсан тул урьдчилсан хилэлцүүлгийг хойшлуулжээ. За хэргийг дахин сануулхад төрийн албан тушаалыг 60 тэрбум төгрөгөөр үнэлж 8 альцгыг завдсан аудио бичлэг өнгөрсөн 16 оны улсын хурлын ээлж сонгуулийн өмнөх задарш шуунг антерсан юм а. За энэхүү хэрэгт тухайн үеийн улсын хурлын дарга инх болд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга сандуу түүний туслах Ганбаатар нарт холбогддог. За хууль хяналтынх нь 60 тэрбумын гих тодтолтой ил хэргийг 3 жил гарах хугацаанд шалгасан нийцэст сандуу Ганбаатар нарыг яллагдагчаар татаад байгаа юм а. За яллагдагч Ганбаатарт төлүүлсэн ялыг хүлээн зөвшөөрөхгүй гэх тайлбарыг тэрээр өгчээ. Яллагдагч сандуу Ганбаатар нарыг төрийн эрх мэдлийг хууль бусаар авах хуульдан зохион байгуулахыг завдсан гэх үндслээр 16-аас 20 жилийн ял төлөвлөд байгаа юм а. Тэдэнд холбогдох хэргийг өнгөрсөн 8 дугаар сард прокурорын байгууллагаас 2002 оны эргэн хуулийн тусгай ангийн 82 дугаар зүйлийн 82-ын 1 дэх заалт буюу сонгуулийг бүдлэн тулж төрийн эрх мэдлийг хууль бусаар авах хуульдан зохион байгуулахыг завдсан гэх үндслээр яллах дүгнэлт үүлдэж шүүхэд шилжүүлсэн юм а.